2020 оны төсвийн алдагдал 4.8 их найт төрсөн. 2022 оны төсвийн алдагдлыг 2.7 их найт төргөж төлөвлөсөн. Их хэмжээний төсвийн алдагдал бол инфляцид нөлөөлөх нь бол одоо гарцаа багхгүй. За төсвийн одоо хүрээний мэдгэлээс харахад 2020-аас 2023 онд манай улсын гадаад өр 10 их найдаар одоо нэмэгдэх нь төсвийн алдагдал бол өөр сүүлийн 4 жилд одоо засгийн газрын өөр 4 тэрбум ам доллараар нэмэгдэж байна. Эдгээр ажлууд дээр нь ийм одоо үзүүлэлтүүд энэ ажил маань бол инфляц дээр нь яаж нөлөөлж байна? Энийг яаж одоо шийдэх вэ? 2022 оны хувьд бол өмнө говьд байх дулааны сахилгын станц, дорно говьд байх нефт хамжуул хоолонд засгийн газар бол баталгаа гаргана гэж байгаа. Энэ хэмжээгээр гадаад өр нэмэгдэнэ. Гадаад өрийн менежментийг одоо яаж хийх гэж байна? Өнөөдрийн байдлаар 32.9 тэрбум долларын одоо өртөө олцсон байгаа. Энээс Монгол банкных 1.8 гэж байгаа. Тэгэхээр энэ өрийн менежментийг одоо яаж хийх гэж байна? За өнөөдрийн байдлаар бол Монгол банк 17 тонн алтыг метал алт мөнгө ингээд худалдаад авсан байна. За ингээд оны төгсгөл хүртэл бол ер нь 20 тоннлогоо хүрчих болов уу гэсэн ийм байрс үүрт байгаа. Энэ нь өөрөө эргээд Монгол улсыг экспортыг нэмэгдүүлэх, ялангуяа Монголын улсын валютын нөөцийг нэмэгдүүлэхэд нэлээд хувь нэмрээ оруулаад яваад байгаа. За суп хэлцлийн хүрээнд бол 1.8 тэрбум долларын үр байгаа. За Монгол банкны хувьд бол одоо энэ үрийг төлөх хэмжээний их үсрээ бол алттай худалдаж алтныхаа алтны нөөцөөрөө бол бүрдүүлчихэд байгаа учраас бол энэ үрийг бол хэзээ ч төлөхөд бэлэн. Гэхдээ 2022 оноос бол хэсэгчлэн төлөхөөр бас ийм тооцоо судалгаа хийгээд төлөвлөгөөнд оруулчихсан явж байна. Төлбөрийн тэнцлийн урсгал дансны тэнцэл 2020 онд 675 сая долларын алдагдалтай гарч дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% хүрсэн. За урсгал тэнцэл 2008 оноос хойш алдагдалтай явж байна. Урсгал дансны алдагдал Монгол улсын гадаад өрийг нэмэгдүүлэхэд одоо хүргэж байна.